Хорин чимхтэй дарсрынгийн долгор. Тагнуулын байгуулгын 100 жилийн өдөр зориулсан энэ удаагийн дугаартаа дарсрын овогт долгорын талаар өгүүлж байна. Монголын тагнуулын байгуулгын түүхэнд эрдчүүдтэй мөр зэрэгцэн хилинчиндд тусгай үүрэг гүйцэтгэн халуунд халж хүйтэнд хөрж явсан зөрөгт баатарлаг эмгтээчүүд цөөнгүү бий. Тэд эр нөхрийнхөө хайрын дүлгий дүүлж үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх эдэр залуу насандаа амбие золин эх орныхоо өмнө хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлжээ. Энэ удаа тэдний төлөөлөл болгож харин утагт тагнуулын үүрэг гүйцэтгэж явсан нэгэн эгэлжирийн эмгтээн тухай өгүүлье. Долгор 1914 Өмнөгөө аймгийн Цогцчи сумын нутагт ядуу малчин Дарсрынгийн охин болж төрөөд эренчингэгчэд үрчлэгдэн 13 нас хүрсэн бөгөөд 1927 онд эренчин долгорыг дагуулан бүгд найрамд Монгол ард улсын хилийг нууцаар давж дөрөвд хошууны төхмийн голд очиж суурьшжээ. Эренчин долгорыг дөрөвд хошууны жамцад дамжуулан үрчлүүлсэн учир тэнд 21 нас хүртэл амьдарч байгаад жамцын хатуу ширүүн дарлалыг үл тэсвэрлэн 1935 онд өөрийн төрсөн эх орон бүгд найрамдах Монгол ард улстай буцаж ирсэн байдаг. Долгорын эгч Сосор Бармн нөхөр Дүгрийн хамт 1932 онд гадаадад оргон гарсан байв. Долгор нь эх орондоо буцаж ирээд Дорногой аймгийн нутагт сууж ард мөнх гажаа нарынд зарцлагдж байгаад улмаар Дорногой аймгийн хатан булаг сумын харьяат сэржийн янтантай гэрвэл болжээ. Долгор нэгэнд гадаадад 8 жил амьдарсан учир дөрөвд хошууны захирагч Чойжилжав халахын орогдол Соднам, Гочоохүү, Шариш, Нор, Ширээт зэрэг 10 гаруй айлыг таних дөрөвд хошууны нутаг Хярын Ганжуур, Номгонуул, Алтан Ширээ, дөрөвд улаан зэрэг газруудаар нутаглан сууж улмаар 1931 онд Дарханбайл хошууны Батаалганы сүмд мөрөглөөр очиж зам дагуу байсан Буурал Тохонгол, Авгын Баатар овоо зэрэг газруудыг мэддэг болсон ба дөрөвд хошууны ардын яраа зан заншлыг мэддэг моринохтой чадварлаг ухаалаг сэргэл нэгэн байжээ. Энэ байдлыг тухайн үед орон нутаг хариуцсан ажиллаж байсан ахлах төлөөлөгч Банзрагч тасгийн сургагч Цэдэн Жавнаар судлан тогтоогоод улс орныхоо эрх ашигын тулд хамтран ажиллах санал тавьж уулзан ярилцсан. Долгор Б нам засгийнхан ямар нэгэн ажлыг өөрийн хүч чадлаар биелүүлж чадна хэмээн огтхонч эргэлзэлгүй хэлсэн байна. Долгор 1944 оны 6 дугаар сарын 11-нд анхны даалгавраа биелүүлэхээр бүгд найрамдах Монгол ард улсын хилийн 9-р отрядын 8 дугаар заставын чиглэлд 3 морь гэдэг газраар ганцаараа морьтой хил нэвтрсэн байна. Тагнуулын удирдлагын төвөөс түүнд Өөр Монголын нутагт японочдын явуулж байгаа хяналт шалгалт, цэрэг дайжилгааны ажиллагааны цар хүрээ, нутгийн хүмүүсийн хандлага, халахаас оргож оцсон тодорхой нэр бүхий хүмүүсийн байршил, хөдөлгөөн, санаа зорилго, болзошгүй хорлон сүйтгэх ажиллагаа, этгээл найдвар бүхий хүмүүсийг олж уулсан шаардлагатай тохиолдолд байнгын холбоо харилцаа барих зам сувгийг тодорхойлох, хилийн бүс дэх японочдын хяналт, газар орны онцлог байдлыг судлах зэрэг даалгаврыг наривчлан өгсөн байна. Тэрбэр даалгавраа гүйцэтгэхийн тулд дөрөвд хошууны авдартын нурууг давж улаан ширээ овлын зүүн үзүүрээр торч Шинжөнгөө явсаар 6 дугаар сарын 12-ны өглөө нар тусах үед Номгоны төвийн хойд хярд холын бараа харагдах ууланд морио нууцлан ууж нэгэн өндөрлөг дээр гарч орчин тойрны байдлыг ажиглан тандаж байтал ойролцоох өндөрлөг дээр цагаан бараа морьтой хоёр хүн гарч ирээд мориносоо бууж ийш тийшээ дурандан удаан суусан авч аз болж долгорыг олж харсангүй явжээ. Тэд зүүн хойно харагдаж байсан 6 гэрийн зүгт очисноос үзэхэд дайсны хилийн харуулын цагдаа нар болох нь лавтаа байв. Долгор уулна бөгж хамар хавчтал цангасан тул ойрхон харагдах жижиг нуурт хүрч очитал зүүн талаас нь олон хонь орж ирэхэд халиун алаг морь унсан бүхтэр нуруутай хуудс шарсахалтай өвгөн хүрч ирсэн нь халахын орогдол шарш гихч болохыг таньжээ. Иштэ мэд мэдэлцээд тамхилах үед иш долгорын хөөргөндөх хятад шар тамхинаас шунам хайрын татаж өөрийнхөө хөөргөнд байсан зэргний үндсээр тамхилсныг үзэхэд тэр нутагт хамрын тамхи тасарсан нь элт байв. Иш долгороос элд өвөм асууж шалган хувцс морь зэргийг нь сүрхий ажиглан байхад нь бэлтгсэн заавар ёсоор тавин ярилцаж манай айлын сэрж хөгшнөөс тэмээ эрэх талимда өмнө нь халахаас ирсэн сосор барам гихч эмхтэн сургийг гаргаад ирээрэй гэсэн юм гээд тэр хавар нутаглаж буй халахын орогдол хийгээд айлуудын байдал японочдын орон нутагт явуулж байгаа үйл ажиллагаа зэргийг ярианы дайланд тодруулж мэдээд түүнийг гертэ өрсөнд
Би зүүн өмнө байгаа 6 гэрээр орж тэмээгэн сургалаад буцахтаа танайхаар очно гэж хэлээд ишийг явж далд ормогц нь баруун тийш эргэж нэг жижиг ууланд гарч нуугджээ. Цааш даалгавраасаар явж эгч сосор барамд очих шаардлагатай байсан ч 50 гаруй километр зайтай бас хүү унаж яваа морин нэцэд явах нөхцөлгүй болсон тул морин солихоор шийдэж газар нутгийг сайтар мэддэг давуу байдлаа ашиглан шүнжин явсаар 13-ны өглөө 8 цагт бүгд найрамдах Монгол ард улсын хөлийг давжээ. Долгор аймгийн төвдэрж дахин сайн бэлтгээд 1944 оны 6 дугаар сарын 18-ны орой 2 дахь даалгавраан авч хил нэвтрэн 4 дахь хошууны нутаг Авдрантын хар Төхмийн сүм Шар мөрөн зэрэг газруудаар дахин өдөржин шүнжин явсаар борон өртөө буюу 90 гаруй километр зам туулж газар нутгийн байдал хүн амын яриа өгүүлэлийг судлан ажиг сэжиг авахгүй явсаар бор цав гэдэг газарт 19-ний өглөө үүр цайж байхад хүрэлцэн иржээ. Тэрбээр энд морин амраан эргэн тойрон ажиглалт хийж байтал баруун хойно байсан нэг худаг дээр хэдэн үхэр услахаар нэгэн эмэгтэй ирсэнд түүнтэй очиж уулзжээ. Тэр эмэгтэй бол бор цаваас 10 км орчим нутгалдаг дулан гэгч байсан бөгөөд долгорыг их сонирхон элдвийг асууж шалгахад бэлтгсэн ёсоор зохих хариуг өгөөд ярээн далмаар игч сосор бармыг сургалахад одоогоор байхгүй байгаа. Төхмийн сүмд очиж цогчин хуруулж мөргөл хийхээр 6 сарын хугацаатай явсан. Харин түүний нөхөр дүгэр дагдан тааж норомнар тусгай ажлаар баруун хойш явж байгаа гэсэнд долгор тусгай ажилтай байдаг хүмүүс чинь юу хийдгийг гэхэд жохом ямар ажилтайг бид мэтийн хүмүүс юу мэдхүү Тоживан яам байтугай. Лам багшийн заасан номыг сурсангүй нэг насыг барв. Ойрноос Японы алширч хөгшин залуугийн цэрэгт татаад хэцүү байна. Цэрэгэ төхмийн сүм дээр цуглуулж байгаа гих зэргээр яриад эцэст нь би чам шиг олон дүү нартай явсан хүн. Чи ар халахаас ирсэн хүн байна. Надаас нууж айх хэрэггүй. Би хэнд ч хэлэхгүй. Харин манай энэ газарт хэцүү болсон шүү. Хүмүүн айлд орж хүмүүстэй уулзаж болохгүй гэхэд долгор Би олон жил уулзаагүй эгч сосор барамтайгаа уулзахаар ирсэн нь үнэ гэд хад гаргаж бариад дараа баяртай уулзъя гэхэд дулам хадгийг авч бариад сайн яваад хараарэх хүмүн гэж хэлээд зам салсан бай. Энэ ярээнээс үүдэн долгор нэгэнт эгч сосор барам байхгүй харин нөхөр дүгэр нь Японы тагнуул болсон тул баригдах эрсдэлтэй юм. Иймд олж авсан мэдээлэл газар дээр нь шалган тогтоогоод буцах нь ашигтай гэж шийдээд 19-ний орой харанхуй болтол морин барьж төхмийн сүм хавьд хүн амтэн үүмэлдэж чөдөртэй морь олон байгааг ажиглаж харанхуй боломгос шүнжин явж 20-ний өглөө үүр цайж байхад нэг жижиг нуурын дэргэд иржээ. Эргэн тойрон ажиглаж байтал 5-6 км зайд нэг жижиг өндөрлөг дээр төхмийн сүмэс олон морь тэмээ ачаатай 20 гаруй зэрэг болтой хүмүүс ирж Хөхөд цагаан өнгийн хоёр майхан шааж үймэлдэн байтал саарал өнгөтэй суудлын машин ирж дээр хүмүүсийг цуглуулан яриа хийж байгаад дараа нь хоёр хэсэг хуваан байлдааны сургууль хийлгэж тэндээ хоноглохоор мордон тавьхад тэдний дотроос баруун урагшаа ба хойшо бүгд 6 хүн тасран явж бусд нь үлджээ. Баруун хойшо явсан 3 хүн нь 20 шахуу километр яваад 17 өр хайлын зүүн талын 5 гэрт очисон тул долгор харанхуй боломгц тэдгээр айлуудын ойролцоогоор явж өнгөрөх үед чөдөртөө 8 морь замд таарлцсан байна. Тэндээс цагдагч цэргийн морь гэсэн пайз зүсэн хөрөн морийг авч унаад унаж явсан морин хөтлөөд 21-ний шөнө 3 цагт өөрийн хилийн заставт эргэн ирсэн байна. Энэ удаагийн явалтаар тэрбээр олсон мэдээллийн газар дээр нь шалган тогтоож даалгавраа нэр төртөө биелүүлсэн байдаг. Харивцсан төлөөлөгчөөс долгорын явсан байдлаа танилцаад 3 дахь удаагаа дахин явуулахар шийдвэрлэжээ. 1944 оны 7 дугаар сарын 7-нд улсын баярын өмнөхөн долгор 3 дахь удаагийн улсын хилэг давж 45 км явж үүр цайлгаад дахин 15 км явж дунд гүний хошууны булангийн булаг гэдэг газар очижээ. Тэрбээр эндээс японочууд айлуудаар явж огтуудыг эргүүлдэж зармийг нь сургууль суулгах болсныг Дунд гүний хошуунд цэргүүдийг цуглуулж тэднийг боо зэвсгээр хангаж байгаа. Япон хятадын хооронд мөргөлдөөн болсон. Япончууд айлуудыг нэгжиж зарим айлын гэр орны галдан шатааж хүмүүсийг нь хөдөө гаргаж алсан тухай. Орон нутгах бараа таварын эргэлт худалдаа лам нарыг хар болгож байгаа. Ард иргэдийн сан сэтгэл зэрэг олон чухал зүйлүүдийг мэдж чадсан байна. Ингээд долгор 1944 оны 10 дугаар сарын 9-нд эх орондоо буцаж ирсэн байна. Эхэн нутагтаа хэсэг амарч байгаад 1944 оны 10 дугаар сарын 4-нд 4 дахь удаага хил даван мөн л ганцаараа үр гүцэтгэхээр явжээ. Энэ удаагийн явалтаараа тэрбээр эгчтэйгээ уулзах ёстой байсан ч чадсангүй. Харин
Ятад Японы хоорондын байлдаан, Жанчхүү, Ганжуур сумын ойролцох японочуудын байдал, тэдний агтмор, албан татвар, хүмүүсийн санал сэтгэгдэл, хандлах зэргийг тандам мэдээд, эгчийгээ нэгэнт байхгүйг мэдсэн тул, Шинжин явсаар замдаа өвдөгнөөс нь дарсан нэгэн тэмээ тааралцсанд манай хэл хамгаалагчдын унлаг гэж бодоод тууж явсаар гурван мөрдөхөд газраар хэл нэвтрэн 1944 оны 10 дугаар сарын 12-ны өглөө 8 цагт бүгд найрамдах Монгол Ард Улсын гадаад тагнуулын байгууллагын тасгийн дарга сааралтай уулзаж явсан ажлаа тайлгнсан байдаг. Түүнийг 1945 оны 5 дугаар сарын 1-ний хүртэл амрааж байгаад дахин хилийн чандад илгээхээр төлөвлөж байсан боловч цаг төрийн байдал өөрчлөгдөн Япон бууж өгснөөр эх орон чимэгтэй долгор инх цагийн бүтээн байгуулалтанд шилджсэн байна. Эх орны тусгаар тогтнол аюулгүй байдлыг сахин хамгаалахад нас хүйс, нийгмийн арал ухсаа ялгалгүй хүн бүрийн эх оронч сэтгэл хүсэл эрмэлзэл хүчин зүтгэл хэрэгтэй байдгийг тагнуулын байгуулгын өнгөрсөн түүх эх оронч дарсрынгийн болгорын туулсан замнал харуулж байна. Эх орончтын түүх үргэлжилсэн.